Периндоприл худалдааны нэршил Перинаса, Кобринаса нэршлээр Монгол улсад худалдаалагддаг. Хэрэглэх заалт: артерийн даралтыг буулгахаасаа гадна онцлог үйлдэл нь артерийн өргөн судаснуудын уян хатан чанарыг сэргээж, зүрхний зүүн ховдлын томрол ба уушгины хялгасан судасны даралтыг бууруулж, зүрхний булчингийн томрлыг багасгаж, зүрхний үйл ажиллагааг хэвийн болгоно. Периндоприлийн тунгийн хувьд бол 2, 4, 5, 8 мг гэж байдаг. Шээ сүүхэн болох индапамид маань орж өгснөөр 2 дээр нэмэх нь 0.625 мг индапамид, 4 дээр нэмэх нь 125 мг, 8 дээр нэмэх нь 2.5 мг индапамид бол тус тус орсон байдаг. Артерийн даралт буулгах эмний найрлаганд шээ сөөх болох гидрохлортиазид мөн индапамид зэрэг бол орж өгсөн байдаг. За, энэ хоёр эмийн гол хоёр ялгаа нь гэвэл индапамидын хувьд шээ сөөх үйлдэл нь бага, харин артерийн даралт буулгах бие даасан үйлдэлтэй. Гидрохлортиазидын хувьд бол шээ сөөх үйлдэл нь их. Энэ маань шээс ялгаралтыг ихэсгэснээрээ артерийн даралтыг бууруулж байгаа. Хоногт нэг удаа эмчийн зааврын дагуу өглөөний цайны өмнө ууж хэрэглэнэ. Хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд Перинаса 4 болон 8 мг орж байгаа тул хөнгөлөлттэй үнээр та авах боломжтой.